За миний хувьд ойлны үр ингээд саван суулгацсан байлаа. Үүдээ их баярлаа. Тэгэд эмийн үүдээ лойлыг яаж суулгах вэ гэдээсэн. Салгач эмийн эн чинь өгөрцөө вэ? Өргөс тэмхний суулгацсан энэ. Лойлтай яг адилхан дөө. Тэгээ миний хувь яг ингээд салгаараа. За эмийн болохоор тарганы сав, тэгээд унтааны сав тийм юу байхгүй болохоор ингээд уутанд хийчихдгийг. Энэ уут бас их зүгээр. За чи энэ нэг юм цоолдог юм байдгийг. Ингээ энэ цоолдог ямар ингээд шоргоо ийчээд нөгөө ундааныхаа савнд ч юм уу, тэ яхуртныхаа савнд шоргоо ийчээд ингээ голд нь ингээ цоолоод өгчтгий. За миний уу тийм байхгүй гэвэл модор ч юм уу нэг ямар ингээд тэ. Туруугаараа ингээ цоолчтгэл юм билээ. Улсаа жоохон хөндөрүүлээд. За одоо миний хамгийн гол юм нь болохоор энэ үрслэхийг гоё хүн авна шүү дээ тэ. Хара үрслэхийг ингээд гоё ингээд эвтэйхэн доор бүр дороос нь ингээд үндсэн өндөггүйгээр гоё ингээд аваа минийхөө халтгаар ингээд аваад таардаа ингээд эмийг авсан үрслэхээ юм бэ. Ингээд сайхан ингээд үндсээ тасдахгүйгээр ингээд үрслэхийг аваад одоо минийхөө энэ хараа ингээд цоолтсон шарааныхаа гол руу энийгээ хийж өгөөд За ингээ хийгээд өгсөн чинь энэ иш нөгөө сунаа дурагцсан болохоор иш нь ингээ гараад үлдээд байна те. Шороонд иш нь бүтэн орохгүй байвал минийхөө ингээ энэ шороноос аваа талбаар тэгэд ингээ минийхөө ингээ тойруулаа хийн штэ заяа. За минийхөө ингээ тойруулаад шороог аваад ингээд За ингэ хийгээр юм. За минийхөө лагер дээр очиж аваад дулаах өдөр гадаа сууж байгаа тийгэл гоё болно. За имэшгэ ингээд имэний одоо ингээд гадаа суучихсан хийж гэн. За ингэ хийчихээ тэгээд нэг савнд ийм битүү савнд дотор ингээд тавиул зүгээр. Хонцор сам аа юу ч болно. Имэ болохоор энэ кордон цаасыг ингээд уутаар ингээд бүрээд тгээ хийчихсэн. Тэгээд имэ энийг услахтаа Слахтаа одоо эднэрийнхээ ингээд засраар ингээд өсөлчдөг байхгүй юм голромт ингээд яг дээрэс нь хийхгүйгээр ингээд тэгээд ингээд хайртай ингээд хөдлөхөөр энэ усаа бол дороос ингээд усаа уугаад байв л гэсэн сунаж орохгүй а хэрвээ дээрэс нь услах юм бол жоохон өгөрцөг болоод ингээд шүршээ дээрэс нь усалчихад болно лайлаг болохоор навчтай ус хөрөхгүй л услах их сайн заа юу за ингээд миний хүүхэд амжилт хүсье маш сайн байна гоё ногоо тарж байгаа Хайртай шүү дээ.